Энэ бүхэн маш хурдан болов. Лодброк арай гэж хорч хамгаалтын бүрхүүл тавтаагаад залуу нарын юу ч босго хажуутай байхыг хашгиран анхааруулав. Хэдхэн секундын дотор харсаг шавар нэгдэж хүний ухаанаас хайсан амьтны дүрийг олов. Бүхний нэвт харах нүдтэй нэргүй эзэн хаан инхүү заларчлаа. Аимшигт мангас шудраг бус явдлын тухай үг хийсэн нэрхэрв. Тэрээр тарчлах эсгүй байсан тухайгаа гомдолж оршин буй бүхнийг устгахаа тангарууллаа. Теогийн аюулын төхөө хангина. Нэргүй эзэн хаанаас илүү аюултай зүйлс өгөөч энд ямар нэг зүйл буруу байлаа. Лодброкийн хийснээр хязгааргүй олон нүдтэй энэ амтан болох гадаад бурхад гэрдэг бүтээлүүдийн нэг аж. Одоо түүнд түүхийг бүхэжтэн тайлбар цаг байсангүй. Түүний хувьд Теог амьд дэхэд анхаарсан хандуулсан зүйтэй байв. Тэд аж болох хурдан эндээс явах хэрэгтэй байлаа. Гинт тод гэрж цацран дэлбэрч сансрын бүрхэг удмыг гэрж дүүлв. Лодброкийг гайхшруулж гадаад бурхны дүрслэл хол шидэгдэн бүрмөсөн ууршин алга болов. Нэгцэн халуунаас гар бүхнийг зархигч гэрж Тео болон хүндэрс зондогт хөрсөнгөө хор хохирс очруулсангүй. Пантены 13 дугаар халуунаас нэг ир гарч ирж олон гасал дамны сасан Лодброктэй мэдчихлээ. Дүүгэн таньсан Лодброк хизээч мартаж чадахгүй. Тэрхүү эрсүү харахаар хүзүүгээ сонгов. Бурхтын урсан мэт баримх биетэй. Теогийн ахмаг насны төрхтэй гайхамар аж сонирхтэй. Домог болсон Сигурд Рагнар инхүү гарч ирлээ. Залуус дорд аюулгүй зайнаас нөхцөл байдлыг ажиглахаар ард үздэг. Сигурд бол Рагнаровын өвөг дээдэс байх ёстой хүн байлаа. Тэрээр хөвшин хүн шиг харагдахын оронд супермодел шиг харагдажээ. Өөрсөн гадаад бурхан гэршин дэлбэрчдээс амьд үлдсэн хамгийн жижиг атомоосоо өвчин өөрийгөө дахин босгож эхлэв. Энэ удаад тэрээр хамаагүй довшин байлаа. Тэр Сигурдыг дахин алхахын тулд түүнд хүрэхийг туйлаас хүсэж нэргүй эзэн хаан алах санаалтайгаар шинээр үсгэсэн тэмдрүүлүүдээ сонгов. Сигурд Рагнар 50 байдлаа хадгалж Гарарадоос тавцлаа. Энгийн цагч хөдөлгөөн нэгэн зэрэг удаан бөгөөд хурдан мэт харагдав. Хурдан хамаагүй энэ нь тэмдрүүлд гадаад бурхныг зүсэж түүний жигшүүрт биеийг дундуур нь цэвэрхэн хуваахад хангалттай хүчтэй байлаа. Нэргүй эзэн хаан чарлав. Сигурдын дайр түүний бүтэн дүрдээ эргэж ороход хамаагүй хэцүү болгосон байв. Тэр нь хөөвч чадваргүй болсон гадаад бурхныг үл тоон. Сигурд тэрөө хандан уриалхан өнгөөр ярив. Энэ удаад хаалхунаас илүү олон дүрүүд гарч ирсэн бөгөөд тос бүрн бурхансаг уурам сууж цацруулж байлаа. Сигурд Теод асуух зүйл осон дагаа гадарчээ. Тэрээр чадах бүхэндээ хариулахаа амлаа. Өвөг дээдсийнхээ саналыг дагаж Теорийн сүүлчийн шалгалтад харсан хүн урд өмнө зүүдэнд нь үзэгдэж байсан өвчтэй хүний талаар асуухаас өөр аргагүй төрөв. Сигурд өвтөл Теог цаг хугацаагаар ухарч тус сүүлчийн шалгалтын хүн өндөө холбоотой байж магадгүй гэж хариулав. Магадгүй тэр хүнч бас цаг хугацаагаар ухарсан байж болох юм. Теог өөрийг нь хүрээж буй нууцыг тайлж хоёр туйлаас хүсэж илүү дэвшрэнгүй мэдээлэл авахыг хүсв. Харамсалтай нь Сигурдын одоо хуваалцах чадах зүйл хязгаар сахимж байлаа. Мөнх бус хүнд үг өрхийг хүсээгүй үг дээдэс тоо томшгүй олон гэрлээ сэлмэр чадвар саатаад. Төс бүрэн ганцаараач твийг устгах чадaltaй байж болох юм. Сигурд дуудсан сэлмүүдээ хаалхан дотор авч ирсэн нэргүй эзэн хааны үндсэн бие рүү чиглүүлэн дөрөв. Үг дээдэс Теогийн эцэс төгсгөлгүй асуултуудад илүү олон хариулт өгч чадахгүй те. Үнэхээр хүчил өчөв. Хизээ нэгэн цагтгууд Пантен руу орох ирэх болгоход тэрээр хариултыг өөрөө олох нь хэрэгцээгүй. Сигурдыг хаалх руу буцаад ирэхийг харсан Лодброк чангаар эсэргүүцэв. Тэр түүнийг юу ч хэлжгүйгээр дахин орхиж явахыг зөвшөөрөхгүй гэшээ. Зөө өөрийн хуучин гэрээлэгчийн араас хөхийг оролцсон боловч бурханлаг өөр нэгэн оршиход аргагүй нэрхэн таагдав. Лодброк энэхүү санаанд багтамгүй оршихойг үүлийн өөрийн бурхан болохыг таньлаа. Түүн рүү харахаас татгалзаж Сигурд мянган жилийн хувьд 2-5 удаагаа Лодброкийг орхиж байгаад хүчил өчөв. Тэрээр хараахан Пантен руу нэвтрэх боломжгүй байна. Сигурд Тео Лодброк хоёрт нуруугаа харуулсан зогсоход Пантены хаалхан хажмар хаагдав. Тэрээр түүний нэрийг дуудахыг оролцсон ч Сигурдд түүнээс илүү яарчтай шийдэх асуудал байлаа. Хаалга бүрэн хаагдж цаадах зүйлийн дажлагдахаас өмнө шалтгаанд чанарын бурхан Теороо анхааралтай харав. Тэрхүү тооцоолсон харцсан түүний сүнсийг нэвт шүвт харж явах шиг байв. Сэтгэл зовоосон асуултуудаа хариулт авч чадаагүй Тео Лодброк хоёр тодорхойгүй байж тоцров. Ямар ч тач тэрээр 7 дугаар сценарий критик эцэслэн бэлдүүлж чадлаа. Лодброкийн мэдэж байгаагаар хаалханы цаанд байгаа аншигт мөнгөсөд бол нэргүй эзэн хантай адил тэдний ертөнцийн биш аж. Сигурд болон бусад бурхад одоогоор тэднийг тогтоон барьж байгаа ч ирээдүйд тэд Теогийн ч бас дайсан болох болно. Тэдэнд энэ ертөнцийн дүрэн мөчилдөггүй ч тийм эмзэг зүйлийг устгахын тулд цэцлэхгүй тэмүүлдэг байна. Лодброкийн залуу зортод өгч чадах царын ганц зөвлөгөө бол дасавчаа дэлгэн улам хүчрхэж явдал юм. Тэрээр өөрийн дассан энэ ертөнцийг хамгаалахын тулд чадах бүхнээ хийх ёстой. Гинт систем Теог Пантеныг зүгээр харсныхын төлөө нэмэрч шагнал урамшуулал болох. Тэрээр хамгийн хүчрхэг анхдагч дууны религ болох цагаан цамхийн шинэ эзэн болж Нэрүүнаар чөлөөтэй удирдах хэрэгтэй боллоо. Нэрүүнагаас гадна тэрээр луужуулах гэж нэрлэгддэг ур чадварыг ашиглах боломжтой болов. Систем өөрт хожид байгаагүйгээр түнд цаашдын ажилд нь амжилт хүслээ. Систем одоо Теог шалтгаанд чанарын ажлыг твч гэж нэрлэх болов. Пантены 13 төвшний галзуу ажлын дараа тэрээр Корадогийн баяртайгаар хүлээж исэн цагаан цамхагт буцаж ирлээ. Теог шинэ хүчээр наадж байхыг харсан жижиг хамгаалагч байсаж Тео өөрийн биед нь маш том өөрчлөлт гарсныг анзаараагүй ч үгүй байлаа. Лоны хайрс түүний биеийг бүхтэн бүрхэж хамгаалалтын хоёуг болон хорьжээ. Түүний харин бүчинлэг Лоны савар болж духан дээр
Түүний айдас төрүүлэм ивэр ургасан бай. Луужуулагч бүрэн идэвчжээ. Бид нь гарсан асар том өөрчлөлтийг мэдэрсэн Тео. Шинэ хижбрээс орж үзэхийн тулд гар хүлээсэн гоо. Корадо түүнийг анхдагч лууны бүх режигүүдийг цуглуулснаар даж дайсан лууны цэсний авьяас нь улам хүчрхэгцэн гэдгийг хэлв. Теогийн анхны үнэлгээгээр луужуулалт нь түүний төсвөр хадуужиж болон биеийн хүчийг ил сайжруулсан байна. Энэ нь яг л дахин төрсөн мэт санагдчихлаа. Хамгийн гайхалтай зүйл нь түүний шидэндх асар том өөрчлөлт байв. Энэхүү лууны хижбэрт манай хоримтлоос хан яг л цогцохмод төрөлхийн санагдчихлаа. Тэрээр луужуулалтыг идэхгүй болгосон бөгөөд үүнийг асааж ундраахан харьцангуй хялбар болохыг мэдэв. Тэр бүрэн хяналтандаа авчээ. Тео мөн өөрийн нөгөө нэг шагнаж болох нирванаг шалгаж үзхийг хүсв. Тэрээр залуу насны эрч хүчээр дүүрэн байх шиг байна. Шинээр нэгдсэн ур чадвараа идэвхжүүлмэгц түүний оюун санааны ертөнц аимшигтай хэмжээгээр чөлөөтэй тэрхийг тэр мэдэрлээ. Тэрээр урд өмнө оюун санааны ертөнцийг хүчрхэгжүүлдэг ийм ур чадварын тухай хизээч сонсож байгаагүй бөгөөд энэ нь үнэхээр өвөрмөц. Үүнийг ашиглах нь бүх орон зайг асуун дээрээ атгах шиг санагджээ. Түүний өдөржлөг хараахан төгс болоогүй тул бүрэн эзэн шихийн тал маш их дадлага хийх шаардлагатай. Түүнчлэн тэрээр нирванаг хизээ. Хан ашиглахаа сонгохдоо маш боломжтой байх ёстой. Рагнарогийн хүүхэд бүр өвөгдөөдөс сэгүүртэн бурхтын орон болох тэнгиж тайлсан тухай үжрэг домог сонсч өссөн байдаг. Тэрээр дөнгөж сая тэрхүү үжрэг домог нь үнэн байсны баримтыг нүдэрээ үзв. Сэгүүртийн үгс Теогийн толгой цуурай цааш байлаа. Тэрхүү оршихуйн нууцыг мэдхийн тулд яарчлан пантаны бурхтын нэг болох ёстой гэдгийг сэгүүр тодорхой сануулсан юм. Сэгүүртийн нууцлал даалгавраас гадна шалтгаанд чанарын бурхныг орон зайд хамт байсан Теог бүрэн алмааруулв. Түүний өнцгөөс харуул Рагнарог нь зөвхөн хойд зүгийн цахирагч биш. Харин ертөнцийг тайлбарчгүй хамсаас хамгаалдаг агуу хүчин мэт санагдана. Корадогийн хэлснээр түүний тамуушлаж яг бандаа тасчээ. Дэлхийн ертөнцийг хамгаалж хамгийн эрхэм зориосыг гаргах нь Рагнарын үүрэг аж. Энэ сонгогдсон нэг нь Рагнарын цастай төрж бурхан болон дэшилж шалтгаанд чанарын бурхантай хамт гадны харгас бурхтын эсрэг тэмцэхтэй гэсэн үг юм. Тео боломжийг ашиглан Корадогоос эвлэр бүх агуу санаанууд нь 12 дугаар түвшний сорилтын тэрхүү нууцлаг хүний харь ертөнцтэй ямар нэгэн байдлаар холбоотой эсхийг асуув. Жижиг хамгаалагч Теогийн 12 дугаар сорилтыг биширсэн гэдгээ хүлээн зөвшөөрсөн ч түүний асуултын хариултыг үнэхээр мэдэхгүй байлаа. Үүнийг Тео өөрөө бие даануулж мэдэх хэрэгтэй болох нэ. 13 дугаар түвшинд бурханлаг сүрж явшинд дүр зургуудыг харсан ч түүний бодол тэрхүү харь ертөнц рүү буцаар байв. Сорилт амжилттай дууссан тул Корадо сонгогдсон нэгнийг цамхаас гарахыг яруулав. Түүнийг анх ирсэн газар луунд буцааж явуулахаас өмнө Корадо гадаа нь урьсахгүй цачин хүлээж байгааг анхаарууллаа. Үүнийг сонсоод Тео иштэй инээмсэглэв. Түүний тавьсан өгөөс яг л төлөвлөснөөр нь ажилласан байлаа. Зочныг удаан хүлээж өгөх нь бүдүүлэх хэрэг болно. Тийм үү? Тео хорооныхоо үеийг дуургаад бодит ертөнцлөө буцаж шилжив. Цагаан цамхгийн нэгэн орцноос гэрэл тасарч дэлбэрэв. Гээ өөрийгөө цамхгийн байж байгааг олж харав. Цагаан цас түүний нүцгэн арьсруу шууд таялж хүйтэн түн тогтхонч мэдэрэгцэнгүй. Тэр зочноо хайх шаардлага байсангүй. Гişүр ирж задхаа талбайд түн лүү тогтлонд хөж ирсэн хүн байлаа. Тэрхүү галзуу сажаатай эрдүүн ах нараагаа ингэж удаан хүлээлгэж болохгүй хэмээн гомдолсов. Шудраг ертөнцид бол Тео өөрийг нь хүлээж байх ёстой байсан гэж гişүү үзэж байлаа. Хоёр гартаа хачин хэлбэртэй хоёр талд хадаасан хадуур барьж тогтолцооны байршил асан түүний зориг тодорхой байв. Тэрээр сонгогдсон нэгнийг өдөн хатах зорилгоор Теогдөө минь гэж онцлон дуудлаа. Үүнд уцаархын оронд Тео толгоогоо яжингүй бүхэж гэж гişарахад санамсаргүй бүдүүжиг зан гаргасандаа хөлцөж очив. Гişар өөрийнх нь царайг хараад нэрийг нь тань чадах цөөхөн хүн амьд байгааг гайхуулан ширүүн төвшин зангаа гагсаад байлаа. Хэрв Тео өмнөх амьдралтай гişартай нэг удаа таарч байгаагүй бол түүний хизээч танихгүй байх байсан бизээ. Тэрээр нөлөө бүхий залгамжлагч нарт зориулсан хөрсөн спаррингийн талбарт энэхүү жинхэнэ гаж тогшин ирийг анхуулж харсан байжээ. Тэр үед Тео тагнуучаар ажиллаж байсан бөгөөд талбай дээрх хүмүүрийн харцгал тайзан дээрх спарринг руу хатгцсан байв. Тэр өдөр олон хүмүүс залгамжлагч бүр ижлэх хэмжээний чадвартай байдаггүй ухаарсан юм. Гişар шин залгамжлагч хүчээ авч зэрэгдэв ахиж ойр дуулаад сэтгэл нь хөдөжжээлээ. Гэвч тэрээр акценттай спарринг хийхдээ дүүгээ шившиг болохын тулд сэрэнж ашиглах шаардлагагүй байсан. Тухайн үед акцент Рагнарыг нүцгэн гараараа дарахын том амжилтайсан ч одоо түүх хөвгт үр зөвлөө иргэсэн билээ. Тео гişартай 50 ярилцаж байхдаа ч өөрийн гэмгүй инээмсэглэлээ хадгалсаар байв. Тэр бүхийж өөрийг нь аврахаар ийм алслагдсан бүс нутагт зарим нэгсэнд нь тасархал илэрхийлж түүнийг гайхшруулв. Гişар түүний үгэнд үнэхээр мэл гайхжээ. Теогийн гинэн мэд сонсогдох хөвс түүнийг саяатай хүн шиг инээлв. Тэр хараад эзэн тархлыг бодвол энэ шин залуу бодит ертөнц хэрхэн ажилтгийг хараахан мэдээгүй байгаа бололтой. Инээдээ барьж ятсан гişар гинтхэн нүд ирмхийн зөөр алгалав. Түүний хурд болон ерний хянж нөхгийн аюултай төвшин өндөр түвшнийх байлаа. Хадуур Теогийн хүзөнд улам ойртох тусан түүний жинхэнэ зорилго гэж тодорхой болов. Тэр өөрсөж төчөө устгахаар энд ирчээ. Тео хүзүүгээ хамгаалахаар цагаан саны гэрч сэлмээ тавин өргөж гимгүү царайлхой болов. Тэрээр гişараас өөрийг нь дагаж ясан ихрүүдэд зориулж үлдээсэн мөрөнд үнэхээр хуурцсан гэсгийг нь асуулаа. Теогийн тооцоолсноор Тровины хүчнийхэн яг одоо цамхаг руу хизээ мэдгүй дайран орж ирэх гэж байна. Тэрхүү ноход цагаан цамхгийг барьдан дагуулгчийг барихын тулд амнаас нь хөөс цахран усаарч байгаа биз. Тео энэхүү гарцаагүй нөхцөл байдлаас ганцаараа мултана гэдэг барал
амьдрал боломжгүй зүйл гэдгийг урдаас гадарч байсан. Тиймээс тэрээр өөрийн дүрмд хугацаа зориуд үлдээж тэднийг өөрийг нь барьж өгөхөөр мөрдөх баг бүрдүүлнэ гэдгийг мэдэж ихрүүдийг ашигласан аж. Гişэр өмнө нь тэрхүү дүрмд хугацтын дүү амархан олцсон сэжиж байжээ. Хэдийгээр түүний эмэгтэй дүү энэ зарим ихэнд хурцсан ч тэрээр өөрийн зүг байсныг мэдрэв. Тео гişэрийн цохилт бүрийг хааж сүрэн ницасаар оч сэрэж байлаа. Бөөр нь хөрсөн галзуу эр дараагийн даралттай арай илүү хүч гаргаж дүүгээ нилээд ухрааж архив. Теог тэнцвэрээ олж амжаагүй байх хооронд гişэр түүнийг анчныхоо шиг хөөж хэллээ. Гişэр Теогийн үнэхээр ухаалаг төзөвлөгөөг сонссон. Хэдий ч зэвсгээ буулгахаас татгалзав. Хэрв тэр Трогийн болон мөрдөх багийг ирэхээс өмнө Теогийн талхайг гарч чадвал үр дүн нь яг адилхан байх болно. Тео ч гэсэн энэ солиотой эрийн хатуу талхайд үг орно гэж хизээж бодоогүй байсан. Түүний мэд жоохон гар залгамжлагчдын дундаас Торкс ганцаараа харьцангуй хэвээ нэгэн байсан билээ. Залгамжлагчдын дунд хүчтэй захирдаг бөгөөд тэд бүгд өөрийн гэсэн гуйшгүй итгэл үнэмшлийг тээж авдаг. Боломжит залгамжлагчдын нэгийн хувьд энэхүү зарчим нь энэ нь Теод ч мөн адил хамаатай байв. Тэрээр эцэст нь хамгаалалтад анхаарахаа болж ахыхаа эсрэг хорцтойгоор сэлмээд алав. Гэвч сэлмэн тасгаас өмнө инээдтэй том дайны алах барьсан гуравдагч тэтгээд тэдний талааныг тасав. Алханы ганцхан салчхан хүчтэй газар хөдлөлтөд тэнцвүүц цочрыг үсгэжээ. Таамагж байсан чинь Тео гişэр хоёр голомтоос холбохын тулд тангастай хурдан хариу үйлдэл үзүүлж чадав. Тэр солиотой амтай хүртэл одоо дүүтэйгээ мууж цаг биш гэдгийг ухаарав. Сва харамсандаа хилээд ташив. Тэр нэг суултар хоёрыг устгахыг үнэхээр хүссэн байлаа. Тео жинхэнэ тулаанд бэлдэв. Томчууд хүрсэн ирлээ. Трай багны цаанаас ирж түнштэйгээ газар дэмцүү хамгаалалттай хордон авсан Теог магтав. Кидний давталгаагаа санаатайгаар хойшлож ирснийг зарлуулард гадарсан байх гэж тэр таварлав. Рагнарод хоёр түүхий бацааныг Травны 9 дагаалтгчийн хоёрын эсрэг зогсож чадна гэж батсан түүний бахархлыг гондоо. 2 ба 3 дугаар дагаалтгчдын хувьд Сва Трай хоёр арай илүү сорилт хүлээж байлаа. Нөгөө өнцгөөс харуул тэд бараг жигбот хоцсон хэрэг байв. Залхамжлагчид бол хоёр хүү тэдний гар зүгээр ороод ирлээ. 9 зөөгийн эсрэг тусдахаар битгэрсэн дагаалтгчдын өмнө Тео гişэр хоёр цаасан дээр бас тус талтай байх ёстой. Трай мөн тэднийг дахиж болгох талаар ямар нэг зүйл дурдв. Сва чалчаа нөхрөө уурсан зэмбич хүүгүүдийн өмнө үгэндээ анхаарахыг анхааруулв. Тэд ямар ч тач тэр хоёрыг алах ёстой тул амаа хамрах шаардлагагүй гэж тэр үзв. Хэрэг тэр нүсэр тэнэг Триган нэлэхгүй байхыг үнэхээр хүссэн бол эртхэн гинтийн дайрч хийж ажлаа хурдан дуусгах байсан. Дагаалтгчид Рагнарын хүүгүүдийг огт тоохгүй байгаа мэт хоорондоо мархалдаж бие биенээ хэмлэв. Хүлээн зөвшөөрөхөд хэцүүч тэдний монохоор үзүүлсэн хүч дам хаалж байгааг Тео хүлээн зөвшөөрөв. Тэд хоорондоо тийм чамдын ажиллагаатай биш байгаа нь сайн хэрэг байлаа. Теог ямар нэгэн боломж ашиглахаар хайж байтал Дрэгэнт түнлүү хумсаа далайн дайрлаа. Тэр эмэгтэй аимшигтай хортон болох нь дорхноо тодорхой болов. Хэдхэн секундын дотор тэр Теогийн биеийг шин машин сийжв. Азар тэр хөвшрийг хөнгөн шарахаар хязгаарч чадлаа. Тэрээр анхаарал алдсан тэрхүү богинохон мөчөд 30 дайрч тоолжээ. Хамгийн дор нь сүүлчийн халт хамаагүй хүчтэй ирж хүзүүгэн төсөд аюултай ойрхон байсныг тэр мэдрэв. Дрэ түүнийг эхний нөөдлөөс амьд үлдсэн гайхсан бололтой байв. Тэр сүүлчийн дайрчтаараа түүний толгойг үнэхээр таслахыг хичээсэн байлаа. Тэрээр Теог Острик дээр нөөшиг устгасан хүү болохыг эцэст нь санав. Тэр Бүквэкийн чухалдаас хорт хизээч илгээх хэсгүй байсан гэж Дрэ өглөө. Хэрв түүнд энэ ажлыг өгсөн бол бүх зүйл чал өөрөөр ирэх байсан биз. Тэрхүү аимшигт дагаалтгчийг Бүквэдэл гэж дууд хой сонсох нь Теогийн нэр төрийг баг зэрэг хөндөв. Нойл бол урт хугацааны дараа түүнд жинхэнэ сорж болсон анхны өрсөлдөгч байсан. Дрэ түүний өгс хөрдөн залуулалтад нөлөөлж байгааг мэдрэв. Тэр түүнийг маш царайлаг гэж боддог тул түүнийг сандаргаж уцаарлуулах дуртай байлаа. Том хөртөн захирангүй ээж түүний царайг зүгээр үлдээн гэж амлав. Тео хойчих эсвэл хамгаалалтад анхаарлаа хандуулахын оронд түүний төрөмгийлэлтэд дүүцэн толдов. Төв тулаанаас халгүй газар гişэр армис сүдэр ашиглан өөрийн ижил холбооруудыг үсгэж урагш тайлаа. Байнда хөрмөгц түүний жинхэнэ бие болон сүдэрнүүд нь нисдэг сүдрийн сэлэмний цогцолтоор өнцөг бүрийг бүрхсэн нэгэн тавталгаа хийв. Солиотой эрийн харамсалтай Дрэ түүний гэлбатай гинтийн дайрчдад өвтгөргүй дэндүү хурдан байлаа. Тэрээр тэр гаж дантан гахрууга дайр гэж өдөө хатах зороог төхөс сурсгалгүй зүгээр замаас нь өсрөн гарав. Тэд хоорондоо муудалцсан ч гэсэн цэсэн төрхийн холбоотой хэвээр. Гişэр дүүгээ ядаж баг зэрэгч болох хайршдаг байж таарна. Ширүүн солиотой түнлүү алсхан өнөрцөн харцаар харж тэр эмэгтэйд амаа хамриж олцыг нь булаахаа болохыг анхааруулв. Дрэ түүний ширүүн зан шихийг огт таасангүй. Тэр хайрын гурвалчинд тийм ч дуртай нэгэн биш байв. Тэр зүгээр өөрийн хонгорчоотойгоо хойлохнаа цагийг өнгөрөхийг хүсэж байлаа. Түүний хөөх гэж оршдож буй өөрний бацаан түнд огт хамаагүй байв. Дрэ зайг ойртуулж маажиж эхлэв. Түүний хурд хүнээс ангид байсан бөгөөд гişэр түүнийг нүдэрээ дагуулах гэж зүдрв. Байдлыг уламд ортуулж 2 дугаар дагалдагч эцэст нь орцгоор шийдэж түүнийг артаас нь тэр камаас хараа цохиод ав. Дрэ тэрхүү балчингүй дайрчдад өртөгдсөн ч алханы траектороос холдож чадлаа. Газарт мөхцөө тэр араагаа сажиж бай өөрчлөв. Өөрийнхөө нүгээ галныг горин мэдвчлээ. Тэрээр нэсэр эрийн мөрлөө авирч хорц хамсаараа хүзүүгэн дагуулan төрүүлж өгөхийг хүсэхгүй бол өмөлхөг болохыг анхааруулв. Цай зүгээр ажлаа үр дүнтэй хийхийг хичээж байв. Ямар ч тач төрүүлж авсан нь шагналаа авдаг журамтай. Дрэ багийнхаа нөхрийн занд дургүй байсан ч тухайн үед түүний хараач зөвхөөс өөр зүйл хийж
чадсангүй. Дагаж бичид биенээ занаж маргаалтахыг хараад Тио зүгээрс гайхаж хацрав. Тэдний авир хэдхэн минутын өмнө өөрийг нь алахыг хүссэн нэгэн дахайг санагдууллаа. Азарг шарын Тиогийн эсрэг өөр хилэн дагаж бичид рүү бүрмсэн шилжсэн байв. Тэрээр сүдрийн сэрмийг хөнөөхөөс хас холын зэн дотлохоо босох мянган бэхэн чинжаалыг гаргаж ирв. Гişэр тэр том биетэйг нь өөрийг болохоор заршихтай асуух үж бэх шийдсэн байлаа. Тэрийн аслагдсан газраас харж уурсан Рагнарын бацаанаас босгонд сая нүсэр ирд сануулан дайж гинв. Тэрээр хариугаа барьж тэрхүү бочинлог эрийг амархан бай босгож байршиж тогтоон барив. Гişэр мянган бэхэн чинжаалаа тавихад хангалттай ортмогц тэрийн тоглоом шавлаамор хол өсөрч Свер тэрхүү өхлийн аюултай байдалд үздээ тэр эмэгтэй царайжиг залуу зорттой дахин ганцаарчлан тож тоглоомжтой болсондоо доторхыг нэнэж байжаа. Тэдэнд зөвхөн зогссон газараасаа өргөжлүүлж Сэлмэрийн ярьцахад үлдээд байв. Теодоргийн хэвийн бус өндөр хурдыг тооцож тактика үрж хийжээ. Тэрээр шууд ирэх дайртыг урьдчилан хамгаалж Сэлмэ өргөв. Тэрээр дэргийн хоёр хумсыг үр дүнтэй хааж чадлаа. Ийм хурцтай тулаан нь зүгээр нэг бүдүүлэг хүч сорсон тэнцэнээс хамаагүй хэцүү гэдгийг Тио ойлгож өгсөв. Ганцхан голтой гарах эсвэл буруу шийдвэр гаргахад тэрч татсан махлах байлаа. Энэ эмэгтэйг ноонаас ч илүү хурдан гэж тэр итгэхтэй хийж чадна. Аимшигтай хурдтай байсан ч тэрээр өргөж түүний амин цэгүүдийг өнөрч чадах наривчлалтай байв. Тио маш эрсдэлтэй ч хэрэгжиж болох нэгэн төлөвлөгөө бодож алав. Тэрээр ашиглаж болохоос амин цэхээ санаатаагаар иш гаргажээ. Түүний таамаглаж байсан шүндрийн бие зөнгөөрөө хариу үйлдэл үзүүлж өөрийгөө хит иш гаргав. Тэр эмэгтэй яг түүний хүссэн газарт ирмэгц Тио. Сэлмэр чанга атхан мангаа шахав. Тэрээр өөрийн хамгийн том хоёр төлхийнхөө босголоогийн хомс болон харанхуй аянгийн нэгтгэж тэдгээрийн төсөх зай болон хүчийг асар ихэн нэмэгдүүлв. Харамсалтай нь түүний өхлийн аюултай цаврч цавчилж шууд тохирч очруулахад үйл ялэг удаалаа. Гэсэн ч тэрээр харанхуй аянгийн дагалдах нөлөөнд өртөв. Одоо тэр Тиог аянгийн шин чанартай Сэлмний энерги эзэншиж чаддаг гэдгийг мэдлээ. Түүний бултаж буйн төгс байсан ч мэдээ алдуусах цачварт бид нь нэвтэрчээ. Сүүлчийн Сэлмний энерги хажуугаар нь өнгөрөхөд тэрэ Тиогийн дайралтын жинхэнэ зорилгыг анзаарав. Тэр хүү түүнийг саатуулахын тулд орчныг сүйтгэх ухаан гаргасан байлаа. Энэ нь эцсийн ар хамт санагдах ч мөөгүй болох юм байв. Харамсалтай нь түүний хурдыг саатуулахад энэхүү барцгаар газар натдаг төдийж нь нөлөөлөхгүй байлаа. Тэд тэгшүү эсвэл бартаатай газар байна уу хамаагүй. Тэр өөрийн ухаалд самбагаа дээд зэрэгээр ашиглаж чадна. Энэ удаад дээрээ цохосон хатнуудыг татсан болгон ашиглаж довтлох чиглэлээ олон янз болгон хөдөлгөөний усан таваршгүй болох. Аслагдсан газараас энэ даар хорт тамлагдсан 3 дугаар даалдагч дрэгийн гүйц сэтгэл ханамжтай үнэлгээ өгч байлаа. Тэр магадгүй дутуу боловсруулсан сарц байж болох ч харлуугийн чадварын 30% эзэмсэн байв. Ая мөхлийн тэнцлийг шинжлэх ухааны судалгаа мэд үзэж ажиглалтай тэмдэглэлийн төвтөртэй идэвхтэй бичиж байлаа. Нэгдүгээр даалдагч Теораг нүдрийг хэсгэн зур засаж сөрөг дайрч хийж чадсан дэвттэй гайхав. Засаг зурт өөр нэгэн гайхалтай нүүдэл гаргаж ирэхэд тэрэнэд салхалгүй ширтв. Дараагийн хэдэн минут сонирхолтой байх болно гэдгийг айн гадарч байлаа. Одоогийн байдлаар Тиог өөрийнх нь хэрэгсэн аргаар урьдхайг гордож санаатаагаар султаж гархан түүнийг өдөж хурдаа авчээ. Гэвч залуу зурт төвчээртэй байлаа. Түүнийг гадагш гарч ирэхийг шаардсан өдөн хатах зуур тэрээр тоосчороо нуран гэдүнд ногцсон хിവэр байв. Трэ эмхтэй хүний хүлээлттэй гэрчүүдэд дургүй гэж гомдоллоо. Тиймээс Тио жинтлмен хүний ясаар өөрийн логийн бүтэц зарах нибилонгийг дуудаж түүний толгойг тас хазуулахаар илгээ. Тэрч байтугай ямарч зөв байршил аснаар Трэ биеэ уян хатан хөдөлгөж аюулаас бултаж чадав. Тоос замхрахад тэр залуу зуртыг хараад итгэж чадахгүй гацж ярих. Тэдний эзэн энэ боломжийн талаар тэдэнд аль хэдийн анхааруулсан байсан юм. Хүүл уужуулах чадварыг ашиглаж чадаж байлаа. Тио агаар түүнийг хэлбэрхэн залдаж чадна гэж өнөхөр боджээ. Энэ нь бүтлгүйдсэн ч сайн орчлого байв. Трэ түүний зон төрхийг харж зэрлэг талыг ингэчлээд улаахгүй чадсангүй. Одоогийн төрхөөрөө Тио түүний итгэмээргүй хордыг гүйцэхэд ямар ч асуудалгүй байв. Хордоо тасралтгүй нэмэнгээ Трэ Тиог сэрвтрүүд шиг дуунуудтай с ичгтэй туршил хийсэн хэмээн тоглоомор буруутгав. Тэр түүний жирийн хүний төрхөөс илүү одоогийн гадаад төрхөнд нь хамаагүй илүү дуртай гэвшээ хүлээн зөвшөөрөв. Энэ төрхтэй байхдаа тэр түүний сонирхолд хамаагүй илүү нийцэж байлаа. Тио түүнд одооноос бүрч илүү хөвгчтэй болох гэж байгааг санаалав. Тэр илүү их харанхуй аянга эртэндээ шингээж чадсан бөгөөд нэмэгдсэн хортой нь хамт Трэхүн байртаар болов. Тио цавцаар байсан бөгөөд хурдан сэрвтэр түүний талбархааны гол цагчдыг төсвөрлөхөөс өөр аргагүй болов. Түүний зүүн нүд бандаа тасаж аман доогсонгоо инээн сэрвсээр мөрөв. Тэд харилцан цэвэрлэж хэвснээс хойш авахудаа тэр Трэгээс тус гаргаж чадлаа. Үйл явдал усан мөрчинжиж эцэгтэй мөч орчжээ. Дараагийн хэсэг бүх зүйл эрэлт хийн. Дараагийн хэсгийг бусдаас төрүүлж хамгийн ихэнд үзгийг өсөөлдөж хөвцөндөх төрийн банкны данслуу 5,000 төгрөгийн хандив хийгээрэй. Тэгвэл дараагийн хэсгийг тань нин даруй гаргаж өгье. Таалагдсан бол лайк дарж, сувг сумын заавал бүртгүүлээрэй.